Орой минь манайхаа. Би одоо гадагшаа гарах гэж байна. Турчхаар тэгээд нэг гоё юм. Юу ч өмссөн бид айгу амар байх юм аа. Гоё байх юм аа. Манай нөгөө халууны амралт болоод манайх чинь нэг 5 хоног амраад тэгсэн чинь би өчигдөр манай нөхөр нөгөө Монгол яваад хүү дээрээ очиод тэг би нөхрийгөө чонжуугаас гаргаж өгөөд тэгээд нөгөө сөүл орох байсан чинь орой тоод гэртээ ирсэн. Тэгээ манай гэрт нөгөө манай хамт амьдардаг бүсгүйчүүд маань нэг нь Монгол явсан, нэг нь Тэжон явсан байхгүй юу? Тэгсэн чи би өчигдөр ганцаараа хонохор болоо. Би ч юу н амьдралдаа ч баг ганцаараа унтахаас айдаг хүн шүү дээ. Тэгээд ганцаараа хонсон чинь энэ ч манайх ч нөгөө ингээд том дөрөв өрөө шүү дээ. Дөрөв өрөө. Тэгсэн чинь шүн хар дар зүүдлээд ээж рүүгээ видео колоор унттлаа ярьж нөгөө монголчуу арай нэг цагаар хойно явдаг болохоор жоохон орой унтд юм манайх нь. Тэгээд унттлаа видео кол хийжээж унтсан. Тэгсэн чинь шүнэ хамгийн амар ингээ хөлнөөс хүн татаад хүнжлийн маань ингээ татж байгаа юм шиг юм зүү дүү одоо тийм мэдрэмж авсан. Би үгүйс амар харанхуйгаас айдаг болох. Гэрэлтэй унтж байгаа шүү дээ. Тэгээд өнөөдөр манайхан бас ирэхгүй болохоор явж айл тунах гэж байна. Тэгсэн чинь азар манай ахын манайхтай ойрхон 30 40 минутын газар нүүгээд ирсэн. Тэгээд тэднийд очиж хононгоо гоё хоол идээд ирнэ. Та нар анзаарч байна уу? Одоо энэ хараа. Биер гэж байгааз бамбруш байгааз. Энэ бас биер зурагтай. Энэ хөрхөн бамбруштай. Өнөөдөр ийм хувцас өмсч гарах гэж байна. Энэ бодолтыг ханаас авсан бэ гэвэл биш үү? Юуны Солонгос нөгөө нэг юм vintage shop гэж нөгөө одоо Монголд бол көмс Солонгост л vintage shop гэх амар гоё янзалж манзалсан байдیں۔ Тэгээд 100 г хувцас 2000 вон гээд өчигдөр наашаа ирж Чонжуугаас ирж исэн чинь тийм дэлгүүрээс юм. Тэгээ ороод энэ подолкийг авсан чинь грамм граммаар авсан чинь 150 хэдэн грамм гэсэн чинь 3000 воноор авсан гэж боддоо. Энэ цүнх бол угаасаа дээсэн. Тэгээ ингээ хос болцсон. Амар гоё яваад. Тэгээд гарах гэж байна. Ямар юм. So. Нэрээ нөгөө цэцтэй мэдчилгээ урангоотой хамт гээд группээ би чаа урангоогийн ориг пүүзэнд гээд page болгоцсон. Одоо тэгээд нэг нэг хямдралаар захиалсан ингээ пүүзнүүдээ ингээд хайрцаг савтай ингээд нэг хэдхэн ширхэг пүүз байгаа. 1 2 3 4 5 6. Одоо ингээд нэг нэгээр нь нэмээд захиалаад тэгээд тэр групп дээрээ зарах юм шүү. За маш хямдхан үнээр одоо гоё ориг Vans мans Puma Vans эднэрийн нөгөө цагийн амьдралд аягүй гоё ордог. Манай Coach буюу том өрөө. Манай хамт амьдрал гихч дасгал хийдэм. Би хаяа хийдий. За манай бас ихчийн цэцэг байна. Цэцгэндээ араа ийм витамин митний өгөөд амаа. Манайх ч ерөөсөө ийм тариан талбайн ард. Тэгэл condition тэнд нэг өрөө, энд нэг өрөө. Тэнд нэг өрөө, галтгоо 0-той өргөч. Тэнд миний өрөө. Ингээл ийм байна. Жоо замбрааг ба шүү.